Сайн байцгаана уу? Тээврийн хэрэгслийн удирдлагын системийн ойлголт болон өнөөгийн нөхцөл байдлын талаар танилцуулах болно. Солонгосын замын хөдөлгөөний аюулгүй байдлын газрын мэргэжилтэн Жүү Сонжин байна. Бүгд найрамдах Солонгос улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын газар бол газар зам тээврийн яамны харьяа төрийн өмчийн байгууллага болно. Автомашин, тээвэр, төмөр зам, агаарын тээврийн салбар дахь аюулгүй байдлыг хариуцагч байгууллага юм. Ялангуяа тээврийн аюулгүй ажиллагаатай холбогдуулан тус газраас олгогддог тээврийн хэрэгслийн судалгаа, тээврийн хэрэгслийн аюулгүй ажиллагаатай холбоотой судалгаа, тээврийн хэрэгслийн үйлдвэрлэлийн доголдол, автомашин болон сэлбэг хэрэгслийн хүчин чадлыг турших судалгааны ажлыг гүйцэтгэж байна. Замын хөдөлгөөнд оролцож буй тээврийн хэрэгслийн аюулгүй орчны стандартын талаарх наривчилсан судалгаа, хууль бусаар машины бүтэц зориултыг өөрчилсөн эсхийг хянах ажлыг гүйцэтгэж байна. Үүнтэй уялдуулан тээврийн хэрэгслийн бүртгэл, жолоодох, тээврийн хэрэгслийн устгал, тухайн тээврийн хэрэгсэл үйлдвэрлэлтийн шатнаас гарснаас хойш бүх цаг үеийн төрөл бүрийн зөвшөөрөл, бүртгэл, даатгал, өргөдөлөх, хүсэлт гэх мэт мэдээллийн системийг бүртгүүлж нэгдсэн зохион байгуулалтын системтэйгээр хариуцж байна. Өнөөдөр энэ тухай танилцуулах болно. Өнөөдрийн лекц Солонгосын тээврийн хэрэгсэл удирдлага бүртгэлийн тогтолцоо болон тээврийн хэрэгслийн мэдээллийн системийг хэрхэн бүрдүүлсэн тухай мөн Солонгосын тээврийн хэрэгслийн талаарх төрийн бодлогын талаарх танилцуулах болно. Эхлээд тээврийн хэрэгслийн бүртгэлийн өнөөгийн нөхцөл байдлыг танилцуулъя. Тээврийн хэрэгслийн бүртгэлийг асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага болох газар зам тээврийн яам 17 хот, засаг дарга Солонгосын замын аюулгүй байдлын газраас 3 хувиан хэрэгжүүлж байна. Газар зам тээврийн яам тээврийн хэрэгслийн бүртгэлийн ажиллагаа болон холбогдох бодлогыг боловсруулж, тээврийн хэрэгсэлтэй холбоотой хууль эрх зүйн орчинг бүрдүүлэх чиглэлээр ажиллаж байна. 17 хот, засаг дарга нар тээврийн хэрэгслийн бүртгэлийг хүлээн авч, шинээр журам өөрчлөгдөхөөс өмнө хэрэгжээд хүчингү болсон бүртгэлийг хаах зэрэг ажлыг гүйцэтгэдэг. Мөн тээврийн хэрэгслийн улсын дугаарыг олгож тээврийн хэрэгсэлтэй холбоотой орон нутгийн татвар, шимтгэлийг ноогдуулах ажлыг хийж байна. Солонгосын замын аюулгүй байдлын газар нь газар зам тээврийн яамыг төлөөлөн тээврийн хэрэгслийн мэдээллийн системийг удирдан үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд системийн ашигт ажиллагааны үр дүнг нэмэгдүүлэх ажлыг хариуцж байна. Олон нийтэд зориулсан портал сайтыг ажилуулан тээврийн хэрэгсэлтэй холбоотой мэдээллийг унших, мэдээлэлээр хангах үйлчилгээг газар зам тээврийн яамыг орлон гүйцэтгэж байна. Солонгосын тээврийн хэрэгслийн бүртгэлийн тоо баримт байна. Солонгосын нийт бүртгэлтэй тээврийн хэрэгслийн тоо өнгөрсөн жилийн 7 дугаар сарын байдлаар ойролцоогоор 24 сая машин байна. Автомашины үйлдвэрлэлийн бүртгэл, худалдан авах, үзлэг оншилгоо, устгал гэх тойргон циклээс шалтгаалan тухайн үе шат бүрт иргэд олон нийтийн аюулгүй байдлын төлөө төрөл бүрийн хууль эрх зүйн дүрм, журмын зохицуултыг хийж байна. Тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн систем нь тээврийн хэрэгслийн тухай хуулийн 65 дугаар зүйл заасны дагуу газар зам тээврийн сайдын эрхлэх хүрээний асуудал юм. Манай замын аюулгүй байдлын газар нь хуулийг дагаж мөрдөх журмын дагуу мэдээллийг цахимжуулан зохион байгуулах ажлыг эрхийг шилжүүлэн авч системийн хөгжүүлэлтийг хийж ажилуулж байна. Үүнтэй холбоотой илүү тодорхой хуулийн зүйл заалтууд дэлгэцэн дээр харуулж байна. Тээврийн хэрэгслийн мэдээллийн системийг ашиглан гүйцэтгэж болох ажлуудтай холбогдуулан тээврийн хэрэгслийн тухай хуулийн хэрэгжилтийн хангах журмын 150 дугаар зүйлд тайлбарлсан. Тээврийн хэрэгслийн насжилттай холбоотой бүртгэл болох тээврийн хэрэгслийн бүртгэлтэй холбоотой ажил, тээврийн хэрэгслийн бүртгүүлэх, бүртгэлийн дугаар олгохтой холбоотой олон ажил үйлчилгээг тээврийн хэрэгслийн тухай хуулийн дагаж мөрдөх журамд нийцүүлэн тээврийн хэрэгслийн мэдээллийн системийг захимжуулан явуулж байна. Тээврийн хэрэгслийн насжилттай холбогдуулан голлох ажлуудыг мэдээллийн системээр дамжуулан цахим байдлаар зохион байгуулах хууль эрх зүйн суурийг бүрдүүлж байна. Тээврийн хэрэгслийн цахим мэдээллийг ашиглах хувь хүн асуудал хариуцсан төв захиргааны байгууллагын даргын зөвшөөрлийг авах ёстой. Түүнчлэн цахим мэдээллийг ашиглах санал хүсэлтийг хүлээн авч хэлэлцэх журам тээврийн хэрэгслийн тухай хуулийн дагалдах журамд нарийн зохицуулж өгсөн байдаг. Үүнтэй холбоотой агуулгыг дэлгэцээс харцгаая. Тээврийн хэрэгслийн цахим мэдээллийг ашиглахад зөвшөөрөл олгох эрх нь тухайн орон нутгийн засаг захиргааны нэгжийн дарга нарт олгогдсон байдаг бөгөөд
ашиглах хүсэлтэй холбоотой жагсаалтыг бүртгэлжүүлэх, хариуцаж ажиллах ёстой. Тээврийн хэрэгслийн тухай хуульд заасны дагуу тээврийн хэрэгслийн цахим мэдээллийг олгохдоо дараах дэс дарааллыг дагна. Эхлээд цахим мэдээллийг ашиглах зөвшөөрлийг хургуулна. Түүний дараа хургуулсан хүсэлтийг судалж үзээд хүсэлтэд аливаа хууль зөрчсөн агуулга байхгүй бол тухайн хүсэлтийг тээврийн хэрэгслийн мэдээллийн системд бүртгэж авна. Мэдээлэл боловсрогдонгууд тухайн материалыг хүсэлт тавьсан байгууллагад нь мэдээлэхээр тусгасан байна. Одоо тээврийн хэрэгслийн мэдээллийн системийг хэрхэн байгуулсан талаар үздэцгээе. Эхлээд бодлого шийдвэрийн өөрчлөлт байна. Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар алсын хараага цахим засгийн газар болгоно гэж зарласны дагуу засгийн газраас хүргэдэг бүх захиргааны бүх үйлчилгээг үндэсний сүлжээгээр дамжуулан ард иргэдэд шуурхай, тав тухтайгаар хүргэх зорилгоор төрөл бүрийн систем хөгжүүлэлтийг хэн ажиллаж байна. Үүний дараа нийгмийн орчны өөрчлөлт юм. Тээврийн хэрэгсэл урд өмнө тусгай хэрэглээ байсан бол одоо бидний амьдралын өдөр тутмын хэрэгцээ болон өөрчлөгдөж байна. Бүртгэлтэй тээврийн хэрэгслийн тоо 24 сая болон нэмэгдэж, үүнийг дагсан тээврийн хэрэгсэлтэй холбоотой ард иргэдийн өргөдөл, санал хүсэлтийн тоо мөн өсөн нэмэгдэж байна. Мөн үйлчилгээний соёл, орчин өөрчлөгдөж, шинэ технологиор дамжуулан үйлчилгээний чанар өндөр түвшинд хүрч, мэдээллийн удирдлагын төвийн үйл ажиллагаагаар дамжуулан мэдээллийн дамжуулалд мэдээллийн нэгдсэн үйлчилгээг хүргэх боломжтой болсон юм. Одоо хөгжүүлээд байгаа төслийн өнөөгийн байдлаар танилцуулъя. Төсөл 2008 оны 10 дугаар сараас 2011 оны 10 дугаар сар хүртэл 39 сарын хугацаанд хэрэгжсэн. 1-р шатны төслийн хүрээнд BPR, ISP-г хөгжүүлэн тээврийн хэрэгслийн мэдээллийн удирдлагын системийг бүрдүүлэх талаар анхныхаа замын зураглалыг гаргасан. Түүнчлэн туршилтын үйлчилгээг хүргэж эхэлсэн. Төслийн 2 дугаар шатанд оролцогч байгууллагууд холбогдох дэд бүтцүүдийг нэвтрүүлсэн. Иргэд олон нийтэд зориулсан портал үйлчилгээг нэвтрүүлж, хот орон нутгаас ирсэн мэдээллийг хэрхэн шилжүүлэн хөрвүүлэх талаар алгоритм бүрдүүлсэн. Тээврийн хэрэгслийн дэд бүтцийг мөн бий болгосон. Төслийн 3 дугаар шатанд барилга байгууламж 2 дугуйд тээврийн хэрэгслийн мэдээллийг нэгтгэсэн портал үйлчилгээг явуулж эхэлсэн. Тээврийн хэрэгслийн мэдээллийн системийг орон даяар өргөжүүлэн тэлхийн тулд иргэдийн санал хүсэлт хүлээн авах буланг нээж, төслийг хариуцагч байгууллага болон тээврийн хэрэгсэл үйлдвэрлэгчдэд зориулсан портал сайтыг ажилуулах болсон. Төслийн 4 дугаар шатанд тээврийн хэрэгсэл 2 дугуйд тээврийн хэрэгсэл зориулсан бодлогын шийдвэр систем болж хөгжсөн. Цахим бичиг баримт болгох шийдлийг нэвтрүүлж, цахим бичиг баримтыг олон нийтэд хүргэдэг болсон. Мөн тээврийн хэрэгслийн нэгдсэн карт ISP төслийг 4-р шатанд гүйцэтгэсэн. Систем хөгжүүлэлтийн концепц. Эхлээд тээврийн хэрэгсэлтэй холбоотой BPR-т тээврийн хэрэгслийн мэдээлэл, байгууламжуудын мэдээлэл, 2 дугаар тээврийн хэрэгслийн мэдээллийг хэрхэн нэгтгэж, орон нутгаас ирсэн материалыг хэрхэн мэдээллийн системд хөрвүүлэх эсэх гэдэг дээр системийн архитектурыг төлөвлөсөн. Мөн энэ системд боловсруулагдж буй мэдээллийг олон нийтэд зориулсан портал сайт, хариуцагч байгууллага, үйлдвэрлэгч байгууллагын мэдээллийн портал сайтаар дамжуулан үйлчилгээ үзүүлж болох төлөвлөлтийг хийсэн. Түүнчлэн төслийн 4-р шатанд тээврийн хэрэгслийн нэгдсэн карт ISP-д тээврийн хэрэгслийг журамлах, даатгал, татвар, тээврийн хэрэгслийн хяналт үзлэгийн мэдээллийг авах туршилтын системийг хөгжүүлж, тээврийн хэрэгсэл бодлогын шийдвэрийг танилцуулах системээр дамжуулан тээврийн хэрэгсэлтэй холбоотой төрөл бүрийн статистик мэдээ, анализ, олон зориултын мэдээлэлд дүн шинжилгээ хийх боломжтой болгож системийг хөгжүүлсэн. Мөн энэхүү үйлчилгээнүүдийг гар утснаас авах боломжтойгоор концепцийг боловсруулсан. Тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системийн ажиллах горимын талаар та бүхний харж байгаачлан тээврийн хэрэгслийн бүртгэлийн үе шат, ашиглаж байгаа үе бүртгэлээс хасах, устгалд оруулах үе шат, мөн ашиглалтын явцад хийсэн техникийн хяналтын үзлэг гэх мэт маш олон үе шатанд боловсруулагддаг мэдээллүүд байдаг.
Энэхүү мэдээллүүдийг тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системд нэг газар нэгтгэн тэндээсээ хэрэгцээ шаардлагатай датаг боловсруулж, тэр датаг шаардлагатай байгаа иргэд төрийн байгууллагуудад нийлүүлэх нь эхний системийг хөгжүүлсэний гол зорилго байсан юм. Үе шат бүрийн ямар мэдээллийг нэгтгэж хэрхэн боловсруулалт хийж хүргэж байгаа талаар дараагийн слайднаас дэлгэрэнгүй тайлбарлах болно. Тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системийн голлох агуулгыг харцгаая. Тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системийн бүтэц байна. Өмнө тайлбарласанчлан мэдээллийн системийн ажиллах горимт төстэй. Эхний ээлжид тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системд хэрэглэгч тээврийн хэрэгслийн удирдлагын ажлыг хариуцж буй төв захиргааны байгууллага болох газар зам тээврийн яамны төрийн албан хаагч 17 хот мужийн тээврийн хэрэгслийн бүртгэлтэй холбоотой ажлыг хариуцж буй албан хаагч мөн тээврийн хэрэгсэлтэй холбоотой техникийн хяналт, аюулгүй байдлын шалгалт, машин үйлдвэрлэлтийн дараах доголдлын хяналт зэргийг гүйцэтгэж буй Солонгосын замын аюулгүй байдлын газрын харьяа, автомашины аюулгүй байдлын судалгааны хүрээлэн мөн ашиглагдж буй тээврийн хэрэгслийн хяналтыг гүйцэтгэж буй харьяа хяналтын төвүүд энэхүү мэдээллийг ашиглаж байна. Зурган дээр тэмдэглэгдээгүй боловч үүнээс гадна хуучин машины худалдаа ч юм уу даатгалын газрууд ч бас тээврийн хэрэгслийн удирдлагын системийн мэдээллийг үр дүнтэйгээр ашиглаж байна. Мөн тээврийн хэрэгслийн хүчин чадлын үзүүлэлттэй холбоотой мэдээлэл. Машин үйлдвэрлэгчээс машины үйлдвэрлэх явцад ашиглагдсан техник технологийн үзүүлэлтийн мэдээллийг цуглуулж байна. Мөн тээврийн хэрэгслийн ашиглалтын явц дахь мэдээллийг цуглуулж байна. Тээврийн хэрэгслийн эзэмшигч худалдагч авахаас өмнө ашиглалтын бүртгэлтэй холбоотой мэдээлэл, анхны бүртгүүлсэн газар болох хот суурин газраас тээврийн хэрэгслийн мэдээллийн бүртгэлд нэмэгдсэн бүртгэлээс хассан мэдээлэл, барьцаанд байгаа эсэх мэдээлэл, мөн лизингийн төлбөрөөр төлсөн гэх мэт мэдээллүүд нэгтгэгдэн боловсруулагдаж, эдгээр мэдээллүүд тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системд байршиж байна. Бүртгэлтэй холбоотой мэдээллийг мөн цуглуулж байна. Тээврийн хэрэгслийн бүртгүүлсэн газрын байршил, мөн төр ашигласан бүртгэлийн их хувь материалтай холбоотой мэдээллүүд бүгд мэдээллийн системд нэгтгэн оруулсан. Таксины тээврийн тохиолдолд таксины километрийн явалт гэх юм уу хяналтын мэдээлэл мөн мэдээллийн системд орсон байдаг. Мөн өндөр насжилттай тээврийн хэрэгслийг устгалд оруулах үеийн холбогдох мэдээллийг ч системд оруулж байдаг. Ашиглагдж байгаа тээврийн хэрэгслийн үзүүлэлт, аюулгүй байдалд альва доголдол илрэн үйлдвэрлэгч рүү буцаах тохиолдолд үүнтэй холбоотой мэдээллүүд бас тээврийн хэрэгслийн системээс хянагдж байдаг. Мөн энэхүү системд боловсруулагдж буй олон төрлийн мэдээллүүдээр үндэслэн түүнтэй холбоотой одоогийн нөхцөл байдал, статистик мэдээллийг удирдах байдаг дата базыг бас бүрдүүлж байдаг. Дээрх мэдээллүүд төрийн аюулгүй байдлын яам болон байгаль орчны яам, даатгалын газар, автомашины үйлдвэрлэгчийн холбоо, импортын машины холбоо зэрэг тээврийн хэрэгсэлтэй холбоотой үйл ажиллагаа явуулдаг засгийн газар, түүний харьяа байгууллагууд бодит цагаар мэдээлэл солилцсон тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системд байгаа мэдээллийг шинчилж байдаг. Голлох функц байна. Өмнө тайлбарласанчлан бүртгэлийн удирдлага, хяналт, шалгалт, төр ашиглах, хувь хүний жолооны үнэлэхтэй холбоотой олон төрлийн мэдээллийг системтэй холбон удирдах байна. Тээврийн хэрэгслийн үзүүлэлт хүчин чадал мөн олон нийтийн санал хүсэлт өргөдөлтөй холбоотой нэгдсэн мэдээллийн удирдлага, мөн цахим болгохын тулд тухайн нутгийн захиргааны цахим мэдээллийг хариуцсан байгууллагатай холбоотой үйл ажиллагаа, хэрэглэгчдэд зориулсан удирдлага, тээврийн хэрэгслийн удирдлагын бүртгэл шилжүүлэх, дуудлага худалдаатай адил төстэй үйл ажиллагаа мэдээлэлч бас энэхүү системээр хангагдж байдаг. Мөн тээврийн хэрэгсэлтэй холбоотой төлбөр шимтгэлийн ажлыг бас мэдээллийн системээс удирдах байна. Тээврийн хэрэгслийн удирдлагын систем орон даяар нийт 3000 орчим бүртгэлийн газрын төрийн албан хаагчид бүгд ашиглаж байгаа систем болно. Онлайнаар бүртгэх, иргэд мэдээллийг авах гэх мэт олон нийтэд хүргэх үйлчилгээг тээврийн хэрэгслийн мэдээллийн нэгдсэн системээр дамжуулан хэрэгжүүлж байна. Нийтдээ 21 сая 930 мянган тээврийн хэрэгсэл 74 их 80 вооны үн цэнд хүрэх тээврийн хэрэгсэлтэй холбоотой
нэмэн үртэг болоод эд хөрөнгийн талаарх мэдээллийг энэхүү системээр дамжуулан удирдах байна. Мөн 13 их найдын үн хүрэх тээврийн хэрэгслийн лизингтэй холбоотой мэдээлэл, 241 их найд вооны үн цэн бүхий тээврийн хэрэгсэлтэй холбоотой мэдээлэл энэхүү системд бүртгэлтэй байдаг. 34 их найд вооны татварын орлого энэхүү мэдээллийн удирдлагын нэгдсэн системд бүртгэлтэй байдаг. Тээврийн хэрэгслийн мэдээллийн удирдлагын системээр дамжуулан олон нийтийн өргөдөл гомдлыг хүлээн авч шийдвэрлэж байдаг. Өргөдөл гомдлын шийдвэрлэлтийн тоо нэг жилд дунджаар 70 орчим саяд хүрдэг. Үүнээс гадна цагдаагийн хяналт, шалгалт, замын хөдөлгөөний дүрм зөрчсөн төлбөртэй холбоотой жилд 40 орчим байгууллагад 400 орчим төрлийн мэдээлэл нэгтгэгдэж байдаг. Энэ системд ард иргэдийн хувийн мэдээлэл ихээр байрлаж байдаг тул үүнтэй холбоотой мэдээллийн аюулгүй байдлыг хангахын тулд маш олон шийдлүүдийг ашиглаж байгаа бөгөөд их хэмжээний төсвийн хөрөнгө оруулалт хийгдсэн тул манай улсын хувьд маш чухал мэдээллийн систем гэж хэлэхэд болно. Тээврийн хэрэгслийн мэдээллийн систем нь өмнө 16 хотод тус тусдаа ашиглагдаж байсан бол веб суурьтай системийг нэгтгэн орон даяар бүх бүртгэлийн байгууллагуудад тээврийн хэрэгслийг бүртгэж авдаг болохоор шинжилсэн. Мөн тайлбарласанчлан орон даяар бүртгэлийн ажил 2010 оны 6 дугаар сараас хэрэгжиж эхэлсний дагуу ийхүү хэрэгжих болсон тээврийн хэрэгслийн мэдээллийн систем юм. Одоо тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системээр дамжуулан асуудлыг шийдвэрлэх эрхийг шилжүүлэх болон цуцлахтай холбогдуулан ажлын процессыг шинжилснээр анхан шатны төрийн албан хаагчдын ажлын ачааллыг хөнгөвчлсөн шинжилэл болсон юм. Орон нутгийн албан хаагчдын ашиглаж байгаа сөүлийн ажлын албаны систем болон цагдаагийн газрын хариуцж байгаа төлбөр хураамжид холбогдох бичиг баримтыг автоматар холбож тээврийн хэрэгслийн мэдээллийн системээс олгож байгаа. Ингэснээр төрийн албан хаагчдын ажлын ачааллыг бууруулж, олон нийт илүү дэлгэрэнгүй тээврийн хэрэгсэлтэй холбоотой өөрийн хувийн мэдээллийг авах боломжтой болсон юм. Одоо оролцогч байгууллагууд болон олон мянган төрлийн мэдээллээр нэгтгэн хөрвүүлснээр түүнтэй холбогдуулан хүлээн авсан бичиг баримт мөн мэдээллийн буруу шивэлд захиргааны ажлын алдааг өөрчлөн сэргийлж ард иргэдэд илүү тав тухтай тээврийн хэрэгсэлтэй холбоотой өргөдөл гомдлыг тавих боломжтой болгож шинжилсэн. VTAX системтэй уялдуулан тээврийн хэрэгслийн мэдээллийг нийлүүлснээр автоматар тээврийн хэрэгсэл болон тухайн орон нутгийн татвар хураах ажлыг гүйцэтгэх боломжтой болж мөн татварын бусад төлбөрийн системтэй холбосноор ажлын чиг үүргийг ангилах болон тээврийн хэрэгслийн мэдээг нийлүүлснээр шимтгэл, дуудлага худалдааны төлбөр, бүртгэлийн хураамжтай төлбөрч автоматар тооцогдсон тушаагддаг болсон. Үүгээр дамжуулан ард иргэд тээврийн хэрэгсэлтэй холбоотой илүү дэлгэрэнгүй мэдээллийг олж төлбөр тооцоогоо барагдуулж болдог системийг шинжилсэн. Үүний дараа систем байгуулалтын үр өгөөжийн талаар танилцуулах болно. Өмнө нь 16 мужи аймагт тус тусдаа ажиллаж байсан мэдээллийн цахим сүлжээ нэг газарт нэгтгэснээр цахим сүлжээний удирдлагад шаардлагаж байсан олон захиргааны ажилбарын зардлыг бууруулж алдаа мадагтай материал гаргаж иргэдээс 2 дахь удаагийн өргөдөл гомдол ирэхээс урьдчилан сэргийлэх боломжтой болсон юм. Мөн олон нийт илүү тав тухтай нийгмийн сүлжээ мессежний үйлчилгээ ч юм уу аль эсвэл олон нийтэд зориулсан портал сайтаар дамжуулан захиргааны үйлчилгээг хүлээн авах боломжтой болсон. Орон нутгийн захиргааны албан хаагчдын тохиолдолд нэг газраас тээврийн хэрэгслийг бүх мэдээлэлтэй холбоотой захиргааны ажлыг үзэх боломжтой болсон бөгөөд ажлын ачааллыг бууруулдаг болсон. Өөрөөр хэлбэл тээврийн хэрэгсэлтэй холбоотой бүхий л үйлчилгээг нэг газраас үзүүлэх боломжтой болсон гэсэн үг юм. Одоо олон нийтийн портал систем ямар бүтцтэй байгааг харцгаая. Доор бичсэн байсанчлан CAR 365 Go KR сайт руу ороод олон нийтийн портал сайтад хандаж болно. Портал системийг байгуулахдаа бидний хамгийн их анхаарал хандуулж байсан зүйл бол иргэд заавал биеэр ирэхгүйгээр нэг цонхны үйлчилгээг хүргэх явдал байсан юм.
Өмнө нь ашиглаж байсан олон төрлийн захиргааны бичиг баримтыг онлайн орчинд цахим хэлбэрээр оруулснаар олон нийт илүү амар хялбараар тээврийн хэрэгсэлтэй холбоотой өргөдөл санал хүсэлт гаргадаг байхаар төлөвлөсөн. Мөн интернетээр дамжуулан тээврийн хэрэгслийн шин журам шилжүүлэлт бичиг баримтыг хаах бүртгэл бүгдийг явуулах боломжтой. Тээврийн хэрэгслийг зохицуулах байгууллага болон үйлдвэрлэгчийн онцлсон үйлчилгээ үзүүлснээр тээврийн хэрэгслийн мэдээлэл үйлдвэрлэлийн хөгжилд хувь нэмэр оруулах боломжтой болсон. Тээврийн хэрэгсэлтэй холбоотой контентийг энэхүү портал сайтад бүгдийг холбосноор тээврийн хэрэгсэлтэй холбоотой агаас яг хүртэл бүх асуудлыг олон нийтэд зориулсан порталаас шийдвэрлэх боломжтой байхаар төлөвлөсөн. Олон нийтэд зориулсан портал системийн бүтэц байна. Олон нийтийн портал сайт. Тээврийн хэрэгсэл үйлдвэрлэгчийн портал. Хариуцагч байгууллагад зориулсан портал гэж хувааж үзэж болно. Олон нийтийн портал нь олон нийт голдуу ашиглана. Тээврийн хэрэгсэлтэй холбоотой өргөдөл гомдлын танилцуулга, өргөдөл гаргах, өргөдөл шийдвэрлэлийн үр дүнг шалгаж үзэх мөн олон төрлийн мэдээллийг татж авах боломжтойгоор төлөвлөсөн. Мөн үйлдвэрлэгчийн портал нь тээврийн хэрэгслийг үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэгчдэд зориулсан портал юм. Энд үйлдвэрлэгчийн одоо үйлдвэрлэж байгаа нь байдал, ашиглалт, бүртгэл хөтлөлт мөн үйлдвэрлэлтийн явцад гарсан доголдол зэрэгтэй холбоотой мэдээлэлээр хангаж байгаа. Хариуцагч байгууллагын портал сайтад тээврийн хэрэгслийн худалдаачид машин устгалд оруулдаг компаниуд мөн хуучин машин экспортогч гэх мэт тээврийн хэрэгсэлтэй холбоотой олон төрлийн хэрэгцээтэй мэдээлэлээр хангаж байдаг. Иймэрхүү мэдээллүүд нь төрийн захиргааны яам, байгаль орчны яам, гадаад хэргийн яам, татварын ерөнхий газар, дээд шүүх зэрэг байгууллагуудтай гадаад сүлжээгээр холбогдож байдаг бөгөөд замын газрын хувьд тээврийн хэрэгслийн хяналтын үйлчилгээ ч юм уу, тээврийн хэрэгслийн аюулгүй байдлын судалгаа, тээврийн хэрэгслийн үйлдвэрлэлийн тоглолттой холбоотой мэдээллийн датабазтай адилхан мэдээллүүдийг дотоод сүлжээгээр холбосон байна. Бүх мэдээллүүд веб болон гар утаснаас нэг цонхны үйлчилгээгээр дамжуулан мэдээллийг авах боломжтой. Холбох системийн агуулга. Configuration. Нийтдээ 40 орчим оролцогч байгууллагууд нийтдээ 400 төрлийн мэдээлэл тоон дүнгээр бол 3.6 тэрбум ширхэг их хөгжил тээврийн хэрэгслийн мэдээллийн системд орсон байдаг. Энэ мэдээллүүд бодит цагаар холбогдох юм уу, тодорхой тогтсон цагт шинжлэгдэж байдаг. Өмнө гар ажиллагаагаар гүйцэтгэдэг байсан датабаз болон датабазуудыг холбосноор мэдээллийг алдаа мадаггүйгээр автоматар шуурхай удирдах боломжтой болсон. Холбох систем нь 21 төрлийн захиргааны төв байгууллагуудтай холбогдож тухайн холбогдох 231 төрлийн мэдээлэл байдаг. Үүн дээр төрийн оролцоот 9 байгууллагын мэдээллийг нэмж төрийн зүгээс нийт 145 төрлийн мэдээлэл холбогдсон байдаг. Мөн Солонгосын мотоциклийн холбоо болон автомашин үйлдвэрлэлтийн холбоотой адил хувийн хэвшлийн мэдээлэл 7 компанийн нийт 29 мэдээлэл холбогдсон байдаг. Дээрхтээ адил олон байгууллагуудаас мэдээллийн системийг ашиглахад хэрэглэгчийн нэвтрэх хаягтай холбоотой зохион байгуулалт маш их чухал болдог. Тиймээс хэрэглэгчийн нэвтрэх эрхийг нэгдсэн байдлаар зохион байгуулж нэвтрэх эрхгүй хандагчийг нэвтрэхээс урьдчилан сэргийлж хувийн мэдээллийн аюулгүй байдлыг хангаж ажиллаж байна. Тээврийн хэрэгслийн мэдээллийн удирдлагын систем болон хариуцагч байгууллагуудын порталаар дамжуулан тээврийн хэрэгсэлтэй холбоотой нэгдсэн архив удирдлагын системийг бүрдүүлсэн.
Тээврийн хэрэгслийн нэгдсэн санамжийн системээс хангадаг үйлчилгээнд тээврийн хэрэгсэлтэй холбоотой үндсэн мэдээллийг шалгаж үзэх боломжтой бөгөөд тээврийн хэрэгслийн засварын түүх, хуучин тээврийн хэрэгслийн хүч чадлын хяналт шалгалтын бүртгэлийн түүх, хэдэн километр явсан түүх, тээврийн хэрэгслийн татвар төлсөн түүх, мөн тээврийн хэрэгслийн албан журмын даатгалд бүртгүүлсэн эсэх даатгалтай холбоотой агуулга, тээврийн хэрэгслийг устгасан мэдээлэл, техникийн хяналтын үйлчлэгт хамрагдсан түүх, мөн засварын байгууллага, хяналт шалгалтын төвүүд гэх мэт төрөл бүрийн мэдээллийг хангаж байна. Ийм нэгдсэн санамжийн үйлчилгээ нь интернет гар утсаар дамжуулан ашиглах боломжтой. Интернетээр хандаж байгаа тохиолдолд CAR 365 Go цэг KR хаягаар орж гар утсаар дамжуулан мөн хандах боломжтой юм. Тээврийн хэрэгслийн нэгдсэн санамжийн системийн суур цэсний бүтц болон тээврийн хэрэгслийн техникийн хяналтын түүхийг шалгаж үзэх талаар танилцуулъя. Тайлбарласанчлан тээврийн хэрэгслийн нэгдсэн санамжийн систем гар утаснаас харагдах байдлыг PPT-гээр танилцуулж байна. Бодитойгоор тээврийн хэрэгслийн хяналтын үзлэгт хамрагдсан түүх болон засварын мэдээлэл, явсан километр, заалт, мөн хуучин тээврийн хэрэгслийн хүчин чадлын бүртгэлийн хөтлөлтийг шалгаж үзэхэд ямар агуулгууд дэлгэцээр гардгийг харуулцгаая. Тээврийн хэрэгслийн олон нийтийн портал сайт, тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн систем VMS болон үндэсний тээврийн хэрэгслийн үзлэг, засвар үйлдвэрлэлийн холбоо, eCarPOS, мөн CARCOM, мөн CARCOM-тай адил тээврийн хэрэгсэл үйлдвэрлэгчийн мэдээллийг бүгдийг нэгтгэхэд энэ систем удирдах байна. Өөрөөр хэлбэл тээврийн хэрэгслийн засвартай холбоотой ажилдаг газруудаар дамжуулан мэдээлэл авч байна. Энэ сүүлийн үед үзүүлж буй үйлчилгээний талаар танилцуулга. Өмнө тайлбарлаж байсанчлан засгийн газраас олон төрлийн тээврийн хэрэгслийн нэгдсэн удирдлагын системийг тээврийн хэрэгсэл 365 гэх брэндээр дамжуулан олон нийтэд үйлчилгээ үзүүлж байна. Тиймээс www.eCar.go.kr энэ сайт олон нийтэд зориулсан портал сайт болох юм. Өмнө нь олон нийтэд зориулсан портал сайт руу хандах заавал шаардлагатай байсан бол 2018 оноос энийг тээврийн хэрэгсэл 365 болгон өргөжүүлэн шинжилснээр илүү хэрэглэхэд тохиромжтой болсон юм. Тээврийн хэрэгсэл 365-ыг дахин тайлбарлая. 2018 оны 3 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн тээврийн хэрэгсэлтэй холбоотой бүхий л санал хүсэлтийг нэг дор шийдвэрлэн гэсэн алсын харааг зарлаж тээврийн хэрэгсэл 365 үйлчилгээ шинжлэгдсэн. Энгийн компьютероос хандаж болно. Бас гар утасны аппликейшн суулган татж аваад ашиглах боломжтой. Тээврийн хэрэгслийн насжилттай холбоотой бүхэл мэдээлэл мөн иргэдийн санал хүсэлтийг энэхүү 365-аас нэг цонхоор шууд авах боломжтой. Одоо харж байгаа дэлгэц интернетээр тээврийн хэрэгсэл 365 сайт руу ороход харагддаг гол дэлгэц болно. Дунд нь тээврийн хэрэгслийн нэгдсэн мэдээлэлээр хангах портал гэдэг нэр байгаа бөгөөд зүүн талд нь тээврийн хэрэгслийн үйлдвэрлэлтийн доголдлын судалгааны бүтэц. Өөрөөр хэлбэл аюулгүй байдлын доголдол үүсгэхэд мэдэгдэж машиныг буцаах, тээврийн хэрэгслийг буцаах төв цэс байгаа бөгөөд баруун талд нь шинэ машин солих, төлбөрийг буцаах, тээврийн хэрэгслийн аюулгүй байдлыг хангах портал руу холбох цэстэйгээр төлөвлөгдсөн байна.
Мөн баруун доод талд харвал харилцан ярих цонх байна. Харилцан ярих системийг мөн 2018 оноос эхлэн шинээр ажилуулсан бөгөөд олон нийт илүү тав тухтайгаар энэ цонхоор дамжуулан тээврийн хэрэгсэлтэй холбоотой санал хүсэлт зөвлөгөө авах боломжтой үйлчилгээг хүргэж байна. Бодитойгоор тээврийн хэрэгсэл 365 портал сайт руу орсон үеийн зураг байна. Баруун дээд талд сайтын зураг байна. Тээврийн хэрэгслийн олон нийтэд зориулсан портал руу шилжиж орох товч байна. Мөн тайлбарласанчлан тээврийн хэрэгслийн олон нийтийн портал тээврийн хэрэгсэл 365-тай нэгдсэн гэж үзэхэд болно. Цэс рүү ороод үзвэл шинээр машин худалдаж авах, унах, хуучин машиныг зарах, устгах гэх мэт өөрийн хүссэн хэсэг бүр рүү орвол тухайн мэдээлэлтэй холбоотой олон төрлийн санал хүсэлт бүрдүүлэх баримт бичгийн загвар гэх мэт олон төрлийн төрийн үйлчилгээг энэ порталоос аван ашиглаж болох хугацаар төлөвлөсөн. Голлох цэсүүдийг харвал гол хэсэг тээврийн хэрэгслийн онлайн бүртгэлийн үйлчилгээ, мөн тээврийн хэрэгслийн бүртгэлийн төлбөрийн мэдээлэл, хуучин машины барьцааны мэдээлэл, мөн гадаад руу экспортлогдож буй хуучин машины тоо хэмжээний мэдээлэл, иймэрхүү олон янзын мэдээллүүд энэхүү портал сайт дотроос нэг дорн татж авч болох хугацаар төлөвлөгдсөн. Сайтыг ажиглаад харвал иргэд олон нийтэд ашиглахад эвтэхнэр төлөвлөгдсөн доод хэсэгт харвал Help Desk тусдаа ажиллаж тээврийн хэрэгсэлтэй холбоотой хууль эрх зүйн орчин статистикийн мэдээллийг энэхүү портал сайтаас бүгдийг авах боломжтой. Хамгийн доод хэсэгт олон байгууллагууд руу шууд холбох линк байгаа учраас оролцогч байгууллагууд руу тусад нь орохгүйгээр хамгийн доор байгаа цэснээс шууд дамжин орох боломжтой бөгөөд баруун талд нь шуурхай гэсэн цэсийг оруулснаар иргэд олон нийт илүү хялбар байдлаар өөрийнхөө хүсч буй үйлчилгээний цэс рүү орох боломжтой болсон юм. Энэ бүх үйлдэлийг гар утснаас яг адил байдлаар гүйцэтгэх боломжтой болсон. Шинээр автомашин худалдан авахд хэрэгцээтэй үйлчилгээнүүд юу гэдгийг нэгдүгээр харуулахын тулд бэлдсэн PPT юм. Эхлээд шинээр тээврийн хэрэгсэл худалдаж авах үед олон дамжлага байдаг. Эндээс харвал шинээр тээврийн хэрэгсэл худалдаж авах талаар мэдээлэл хэрэгтэй бөгөөд тэр тээврийн хэрэгсэл хэр аюулгүй байдлыг хангасан хэсэг талаар сонирхож болно. Тээврийн хэрэгслийн талаарх аюулгүй байдлын талаар мэдээллийг авч мөн тээврийн хэрэгсэл худалдан авахтай холбоотойгоор ямар үйлдвэрлэгчд байгаа. Үйлдвэрлэгч тус бүрээр банк санхүүгийн байгууллага тус бүрээр харьцуулсан мэдээлэлээр хангаж байна. Тээврийн хэрэгслийн даатгалтай холбоотой цэс рүү ороод харвал тээврийн хэрэгслийн даатгалын компани тус бүрээр харьцуулж болох харьцуулалт юм уу? Тээврийн хэрэгслийн загвар модель тус бүрээр даатгалын хувь өөр болдог бөгөөд 365 үйлчилгээнээс бүгдийг орж үзэх боломжтой. Мөн шаардлагатай бол бүртгүүлэх, даатгалд хамрагдах боломжтойгоор төлөвлөсөн байна. Жишээлбэл аюулгүй хяналтын цэсийг дарвал www.kncap.org сайт руу холбогдож тээврийн хэрэгслийн ослын шалгалт, аюулгүй байдлын төвшингийн үр дүнг шалгах боломжтой. Тээврийн хэрэгслийн даатгалын харьцуулалт цэсийг дарвал www.insmarket.kr даатгалын бүх мэдээллийг харьцуулсан сайт руу орох боломжтой бөгөөд эндээс даатгал тус бүрээр даатгалын хэмжээг харьцуулж үзэх боломжтой. Шууд хамрагдахад шаардлагатай мэдээлэлээр хангаж байна. Бусад ашиглалт, хуучин машин худалдаалах, устгалд оруулах үед ямар үйлчилгээ үзүүлж байгааг сайтаар дамжуулан товчхон танилцуулъя. Тээврийн хэрэгслийг ашиглах үед техникийн үзлэгийн цаг захиалах, засвар, үйлдвэрлэгчид буцаах, төлбөрөө буцаах, мөн зам тээвэртэй холбоотой мэдээллийг шалгах боломжтой.
Мөн тээврийн хэрэгсэл төдийгүй салбик хэрэгслийн мэдээллийг ч мөн авах боломжтой. Мөн тээврийн хэрэгслийн үнэлгээтэй холбоотой мэдээлэл, төрөл бүрийн татварын мэдээлэл, даатгалын мэдээлэл, барьцаа, лизингийн мэдээлэл гэх мэт бий болдог бүх мэдээллээр хангаж байна. Он хуучин машин худалдах үед юу юунаас илүү аюулгүй итгэж болох мэдээлэлээр хангахын тулд хуучин машины зах зээлийн үнэлгээ, зарах машиныг хайх, хуучин машины түүх, хуучин машины захын холбоотой мэдээлэл, хуучин машин худалдаж авах удирдамжийг өгч байна. Устгалд орох машиныг хэрхэн устгалд оруулах ёстой, мөн орон даяар хаана устгалын газар байгаа эсэх, бүртгэл хаахад юу шаардлагатай, мөн устгалд оруулаад салбик хэрэгслийг хэрхэн зарах вэ гэх мэт мэдээллийг хангаж байна. Бусад хууль тогтоомж, статистик мэдээ, мөн тээврийн хэрэгслийн дүрм зөрчилтэй холбоотой дуудлага өгөх боломжтой. Хамгийн доод хэсэгт ороод харвал хамгийн сүүлийн олонний анхаарлын төвд байгаа тээврийн хэрэгслийн нэгдсэн мэдээллийн талаарх танилцуулга, энэ системд байгаа асар их датаг олон нийтэд нээлттэй болгосноор илүү хялбар хэрэглэх боломжтой болсон. Мөн тээврийн хэрэгслийн нэгдсэн нээлттэй мэдээлэл тээврийн хэрэгсэл 365-тай холбогдож мэдээллээр хангаж байна. Эцэст нь тээврийн хэрэгсэл 365 үйлчилгээг цаашид хэрхэн сайжруулах гэж байгаа талаар товч танилцуулъя. Эхлээд тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн систем 36 сарын хугацаанд суурьа тавьж, түүнээс хойш жил бүр тус газрын системд хөгжүүлэлт хийгдэж ирсэн. Гэхдээ энэ тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн систем том хэмжээний систем учраас энэ систем сайн ажиллахын тулд юу юунаас илүү аюулгүй ажиллагааны зохион байгуулалт болон санхүү төсөв шаардлагатай. Тиймээс тухайн газар аюулгүй ажиллагааны системийг бүрдүүлэхийн тулд хүн хүч болон төсөв хөрөнгийг засгийн газраас нэмэгдүүлэхийн тулд хичээн ажиллаж байна. Түүнчлэн өмнөх дата баз суурьтай системийг одоо клауд орчин үеийн тээврийн хэрэгслийн мэдээллийн удирдлагын систем болгон хөгжүүлэхийн тулд суурь төлөвлөлт мөн нэгдсэн захимжуулалтын төвийн шилжүүлэлт гэх зэрэг ажлуудыг явуулж байна. Өмнө тайлбарласанчлан аж үйлдвэрийн 4-р хувьсгалын эрен үед тээврийн хэрэгсэлтэй холбоотой мэдээллийг олон нийтэд нээлттэй болгож тээврийн хэрэгсэлтэй холбоотой төрөл бүрийн бизнесийг явуулж тээврийн хэрэгслийн мэдээллийг дундын дата мэдээлэл болгон нээлттэй болгоход гол анхаарлаа хандуулж байна. Мөн COVID-19 цар тахлаас хойш зайны үйлчилгээ, өөрөөр хэлбэл UN Contact үйлчилгээг бэхжүүлэхийн тулд зайнаас тээврийн хэрэгслийн бүртгэлийг эрчимжүүлэхтэй холбоотой систем танилцуулга, сурчлагаа гэх мэт зүйлд ач холбогдол өгч байна. Эцэст нь автомат жолоодлоготой машин зах зээлд гарч эхэлсэн. Автомат жолоодлоготой машиныг хэрхэн таних, яаж зохицуулах, мөн түүний төлөө ямар мэдээллүүдийг нэгтгэх ёстой вэ гэдэг зүйлүүдийг судалж байна. Үүгээр бүгд найрамдах Солонгос улсын тээврийн хэрэгслийн удирдлагын мэдээллийн системийг тавж танилцуулж дууслаа. Танилцуулгатай холбоотой асуух зүйл байвал имэйлээр ирүүлвэл холбогдох мэдээллийг хүргэх болно. Баярлалаа.